Яг ер нь бид нар одоо яг хүн томилох дээр ч юм уу яг энэ үндсэн агуулгаас л хазахгүй л ингээд явуул цаашдаа энэ төр маань өөрөө зэгцтэй үндсэн хуульд ёс маань бас парламентын засаглал маань нэр хүндтэй л үлдэх байх гэж боддгоо. Тэг яг үндсэн агуулгаараа бол үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн шүүх ээ. Үндсэн хуулийн шүүх бол бүх шүүгчдийн дээр байгаа ийм эрх мэдлээ. Бүх шүүгчдийн дээр байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бүх хуульчдийн дээр байна гэсэн үг. Ёс суртахууны хувьд ажилласан мэдлэг, ур чадварын хувьд эзэмшсэн мэрэгжлийнхаа хувьд нийт бүх хуульчдаа хүлэн зөвшөөрөгдсөн одоо ийм хүн байж ич парламентын гишүүд ч гэсэн үндсэн хуулийн цэцтээр очиж маргаанаа хэн шийдвэрлүүлэхдээ хүндэтгэлтэй төрийн албан ч иргэдэн ч юм хүндэтгэлтэй хандна. Харамсалтай нь зөвөр үндсэн хуулийн цэц гэдэг энэ байгууллага бол энэ одоо өөрийнхөө нэр хүндтэй байх ард түмэнд хүлэн зөвшөөрөгдөх ёстой энэхүү одоо нэр хүндээ байл өнгөрсөн хугацаанд алдсан. Одоо ч гэсэн жишээлбэл энэ ч бас ингээд төрийн албанд ажилласан гэдэг шалгуураар ингээд орж ирж байгаа юм л да. Өнөөдөр бид нар үндсэн хуулийн цэцийн томилгоо ярихад төрийн өмчийн үйлдвэртэй холбоотой ч юм уу хувьчлалтай холбоотой асуудал энэ танхимд яригдж байгаа нь бол бас л Монгол төрийн нэг эмгэнэл мөн. Одоо ир дарагч ч гэсэн одоо битээр ойрхон ойрхон нэг намын нэг намын улсууд. Гэхдээ би одоо ир даргаыг үндсэн хуулийн цэцэд одоо дэвшиж байгаа нь бас л эсрэг байр суурьтай байсан. Яг гэхдээ би үндсэн хуулийн цэцтэр улс төрчд очиж болохгүй гэж боддог. Улс төрчд очиж болохгүй. Үндсэн хууль бол хэн ч халтшгүй хууль сахиулдаг. Бидний үндсэн хуулийн хүний эрхчлөө, ардчлал, эв нэгдэл, язгуур үнэт зүйл энэ бүх зүйлийг сахиулдаг юм хүмүүс байх хэрэгтэй маа. Тэгэхээр яг би анкетаг бас ингээд харсан нэр дэвшигчдийн зарим нэг хүн дээр нь бол асэтгэл дундуур байсан нуугаад яах. Цаашдаа бас энийг бид нар ингээд бодолцох хэрэгтэй маа. Үндсэн хуулийн цэцэд нэр дэвшигчдийн шалгуураас төрийн албанд ажилласан гэдэг шалгуурыг авч хаях хэрэгтэй. Энэ бол цэвэр мэрэгжлийн хуульчдын ажлаа. Тэгэд ерөнхийлөгчөөс нэр дэвшсэн гэхлээр одоо ерөнхийлөгч цэцтэр 3 канавтай боллоо гэж боддог. Улсын хурлаас нэр дэвшсэн гэхлээр улсын хурлын дарга нь цэцтэр 3 канавтай боллоо гэж боддог. Тэгэд цэцийн шийдвэр гаргалтанд улс төрийн аргаар нөлөөлөх гэж оролддог. Энэ уламжлалт явж ирсэн энэ жишгээс хамтдаа салах хэрэгтэй маа. Тийм учраас нэр дэвшиж байгаа хүмүүс та нар нэг маш сайн бодож ажиллаарай. Монгол улсад соёлын хувьд, сэтгэл зүйн хувьд энэ нийгэм чинь шинэ 25 жил рүүгээ орцсон байгаа шүү. Улс төрчдийн арын өрөөнд үндсэн хуулийн цэцэд нь битгий согтуу таарч байгаарай. Өмнөд цэцийн гишүүд чинь тэгж таардаг байсан шүү. Битгий улс төрчдөө энэ тэнд 8 ярьж байгаарай. Битгий улс төрчдөр энийг болгоно, энийг болохгүй байж болно ч гэдэг алиа юм яриад аль нэг намын нэг арийн даргын арийн өрөөнд ч юм уу битгий сууж харагдаарай. Гагцгүй хуулан захирагдаж ард түмэндээ хүндэтгэлтэй байх тэр хөх тэнгэр байгаа гэдэг тэр хүндэтгэл нийт шүүгчдийн дээр нийт хуульчдийн дээр байгаа гэдэг тэр ёс зүйн өндөрлгөө барьж ажиллаарай гэж бас чин сэтгэлээс хүсье. Тэгээ нэгэнтээ бас бүлгийн шийдвэр гарцсан энийг дэмжин. Гэхдээ үүнийг бас бодож ажиллаарай. Ер нь бол зүгээр цаашдаа ингээд яг хоёр эрдэнэ гишүүнд 1 минут хэмжээг. Ер нь бол одоо цэцэд ялангуяа одоо үндсэн хуулийн цэцэд нэр дэвшиж байгаа энэ одоо юм том ёс зүйн өндөрлөгт ажиллах гэж байгаа хүмүүс нэр дэвшиж байгаа хүмүүс ард түмнийхээ өмнө яг нүрийг нь харж байгаа тангараг өргөдөг ийм бас диг их хурл дээр байх хэвээр. Их хурлын гишүүд ч гэсэн бөөнөрөө тангараг өргөчдөг. Тэгээ хоёр хоёроо очиод ингээд төрийн гурван өндөрлөгтөө гар бараа явчдаг. Энэ бас дигийг өөрчлөх хэрэгтэй юм аа. Ингээд та бүхний одоо ихтгэл найдвар энэ мэрэгжлийнхээ ёсцуу дээр бас хуульчдынхаа ёсцуу дээр бас ард түмний энэ дэмжлэг дээр тогтох хэрэгтэй юм шүү та бүхний эрх мэдэл. Энийг маш сайн ойлгож үндсэн агуулгаар нь ажиллаарай. Тэгээд үндсэн хуулийн шүүх гэдэг энэ хүү эрх мэдлийг хэрэгжүүлээрэй гэж бас хэлхийг хүсэж байна. Тэгээд амжилт хүсье. Хоёр эрдэнэ гишүүн хэллээ. Улсын хурлын гишүүн бол